Цаатанч үрж үзээгүй цэцэг юм уу? Тэрийг би чинь ингэж бодохоор Дидиш караокег 815 дугаар сугаар хүлээн авч үзэн гэр бүл найз нөхөдтэйгөө хөгжилтэй мөчүүдийг өнгөрүүлээрэй. Сайн байцгаана үзэгчдээ, амралтын өдрийн мэнд хүргэе. За дээрэс нь хайлын үний баярын мэнд хүргэе. Өнөөдрийн манай хамгийн хөгжилтэй, хамгийн сонирхолтой Фана Караконы өрөө маань та бүхэн харж байгаа бох. Айдас хүйдэс, за дээрэс нь нэмээд инээдтэй хөгжилтэй дуу хөгжим, а бас өнөөдрийн зочид эрч хүч үзэгслэн гоо. Маш олон эмэгтэйчүүдийн, маш олон бүсгүйчүүдийн бас үлгэр жишээ болж яваа. Санаа нэгтэй, сэтгэл нэгтэй, ур чадвар нэгтэй, үзэсгэлэн гоо нэгтэй бүсгүйчүүдийн маань төлөөлөл орсон. Игшүү Монголиа клубын маань бүсгүйчүүдийн төлөөлөл байна. Сайн байцгаана уу? Сайн байна уу? За, нэвтрүүлгийн урилга хүлээж авсанд маш их баярлалаа. Баярлалаа. Игшүү Монголиа клубын сержант Урсгал. За, Игшүү Монголиа клубын member Сууги. За, member Гэрлээ. Member Ан яндар маань хүрэлцэн ирсэн байна. Сонин сайхан юутай байна? Караконы өрөөнд маань тавтай морил боломжлолт асуултаа асууя. Хэр караоке ддэг вэ? Би тэд ер нь бол дандаа ер нь ихэнхдээ мотоцикл онол явдаг. Зуны цагаар өвөл мөөл хаа нэг. Хаа нэг. Эсвэл бол нөгөө гаражн дайгаа дундахгүй өдрөл нэхлэхээр тийм ээ. За ер нь игшүү маань нийт хичнээн гишүүнтэй ийм клуб юм бэ? Тийм, манай клуб болохоор 23 оны 4 сарын 1-нд яг анх 7 гишүүнтэйгээр үүсгэн байгуулагдаж ирсэн. 21 гишүүнтэй байгаа. Игшүүгийнхэн маань тэгвэл одоо өвлийн цагаар бол бас уулзалдаг шүү дээ. Одоо нэлээд дотн найзууд болсон байгаа бах тий. Өвлийн цагаар уулзалдаг караоке ддэг хаа нэг караоке ддэг чинь. За одоо бол өнөөдөр хэдүүлээ Фаны караокены караоке дотор. Дэвис телевиз М караоке хамтын бүтээл Фаны караоке DDC 815 дугаар суваг DDC караокеноос та дуртай дуугаа сонсох, дуртай дуугаа дуулах тийм боломжтой болсон шүү гэдгийг хэлэхэд таатай байна. M Music Mongolia Streaming Service. Монгол, гадаад бүх цаг үеийн хит дуунуудыг хамгийн чанартайгаар сонс. Эх орноо таны мэдэх 21 аймгийн сонирхолтой мэдээллийг сонс. Дэлхийн хаанч дуртай газраа гар утсаараа караокед. Хүссэн миксээ үсгээд офлайнаар сонс. Бас дуус. M Music. Сонгогдсон дуу бол бүх цаг үеийн дуунуудыг хийх гэж байгаа эргэж сэргээгээд цааш давлаа штэ амар том хийт болсон. Ариуна ихч за Morning Star хоёрын дуулсан чамтай бас чамгүй гэж актер дуу. Одоо хэдүүлээ эхлээд сонсож үзэхдээ хэн нь аль мөрийг ээлжид дуулах уу? За одоо л мэдээж тэр хоёр ч хоёулаа нөгөө нэг юм дээшээгээ хоолойны өнгөний том дээшээ гардаг хүмүүс шүү дээ. Дууч Ариуна Morning Star чамтай бас чамгүй гэдэг дуу. Дарыг сонсоод үзье. Одоо л манайхан үгээ хараад сайхан бэлдэж болно. 7 оны хоорондоо явах юм. За за. Хата аялал чамлалтай хөвшнө сайхан Дото биш шүү. Алтан бэлэг бөлөө авах зүгамархаж амсгүйтэй чи амтарч гэж бас болтой. Яа. За их актер дуу байна тийм ээ. Хоёр актер хоолойтой хоёр хүний дуу. Ингээд суусан дараалалаараа эхний мөрүүдээ ингээд аваад тагтан дээр хоёр хоёроор орчихдоггүй бол нөгөө хариуны хэцээ хоолой Morning Star үнэхээр барахгүй байна. Орилооч гарахгүй байна. Үнэхээр хэцүү байна тий. Тэгэхээр За за ер нь бол хамгийн хойно тэр Ани маань бол энэ дууны найруулагчаар ажиллаж байгаа юм байна. Би бүхний. Яг хөө манайхан бол ямар бид нар мэрэгжлийн дуу шин ямар дууны тэмцээн биш. Энэ бол хөгжилтэй фаны караоке. Гол нь үгээ алдахгүй байх хэвээр. Учиргүй бас өөр дуу болгочихгүй байх шиг л байх ёстой байхгүй юу? Тэгэл болоо. За тэгээд саяны бүр юм амар хэцүү мэцүү байгаа хэсэг дээр бол бөөндөө нийгээд цуг дуулах ч гэдэг шиг. Тэр нэг 2 3 хүүхдтэй өмөр биш. Тэр мөрийг хоёр бөөндөө нийгээд цуг дуулах гэдэг шиг тэгээд явчихна. За За, эхний шат бол ойлгомжтой. Мөр мөрөөр нийлээд дуулна. Хоёрдугаар шат цуглаа суглаад байраа солиод сууна. Байр солиодно. Гуравдугаар шат болохоор дуулж исэн мөр болгоноос нэг нэг үг хасагдана. За, гурван шат болгон 3 3 боломжтой. 3 3 боломжинд аль болох дууга бүгдийг бүтэн дуусгах ёстой. За, амжилт хүсье бүсгүйчүүддээ. Үүнтэй хамгийн эхний шатаа эхлүүлчихье. Бид бүхэн бэлэн болсон. Нэгдүгээр шатны хамгийн эхний оролдлого. Амжилт хүсье. Тэвэр дүүрэн сэтгэл өсгөл гаргах сайхан байдагч Багдах биш үү. Тэнгисээр хамтаа айлан гэж амлалт өгөн нүшнэн гарган. Дутуу биш үү. Алтан бэзэг өвөд авах зүй хамаархан үхтэй чи алдарч гэлдэж бас болох уу да. Хот байх чадна, ар байх чадна. Хэмээн чи асан, гэрний би зовно. Устыг хилуусна, өөрөө бас хатна. Судлаа чилээ тусыг хүрээ зовно. За, ер нь бол тун амжилттай дахилтлаа хүртэл явсан. За, саяны энэ хэсгээ бол бөөндөө дуулах юм байна, тийм үү? За, тэгээд гэрэл чи аснаа гэдгээ ээлжлээ дуулнаа. Бүгдийг дуулах гар хүлээн. За, ер нь бол амжилттай шүү. Хэдүүлээ бол энэ том дууг, энэ хоёр актер дуучны дууг ингэж бүтэхэн юу аргын юу нь олоод дуулчих юм байна. За, эхний баадгаа дууссан, дахиад хүртэл явлаа. Хамгийн эхний амжилт бол одоо дахиад бидэд хоёр боломж байгаа. Алдах тоолонд энэ нөгөө тавгчин зохин шүү дээ. Нөгөө тавгаа мартсан байсан сая. Зочч юу. Алдахад л энэ зохин шүү дээ. Одоо дахиад хоёр алдаа, дахиад хоёр зохино л гэсэн үг. Амжилт хүсье хоёр дахь оролдлого. Тэвэр дүүрэн сэтгэл өгсөл гаргах сайхан байдагч Багдах биш үү. Тэнгисээр хамтаа айлан гэж амлалт өгөн. Юу бодоод зоочваа. Үгээ бодоод би ерөөсөө энэ дуу сайн мэдэхгүй яагаад байна. Тэнгисээр хамтаа айлан гэж амлалт өгөн. Юу бодоод зоочваа. Үгээ бодоод би ерөөсөө энэ дуу сайн мэдэхгүй яагаад байна. Тэвэр дүүрэн цэцэг өгч тэнгисээр хамтаа аялах сайхан. Дутуу биш үү. Одоо дахиад нэг боломж, хамгийн сүүлийн боломж. Шүү дээ. Алдчул яах юм? Алдуул уу? Алдуул мотоциклүүд гэж хурааж авна. Угаасаа хураахаар гаражтай байгаа. Нэгдүгээр шатны хамгийн сүүлийн боломж. Тэвэр дүүрэн цэцэг өг сэтгэл гаргах сайхан байдагч Багдах биш үү. Тэнгисээр хамтаа айлан гэж амлалт өгөн нүшнэн гарган. Дутуу биш үү. Алтан бэзэг өвөд авах зүй хамаархан амсан үхтэй чинь алдарч гэгдэж бас болох уу да. Хот байх чадна, ар байх чадна. Хэмээн чи асаач, гэлбүтэ зовно. Усыг туснаа, өөрөө бас хатна. Хутаа зэлээ тусыг хүрээ солно. Right. Гэрэл гэнэ таснаа. Гэвч үл туснаа. Тул бол чи сэднэ. Тусыг олноо. За, хоёр. Хүсэл бүхнийг биелүүлж хүссэгүйг нь тулган хийх юм. Хэтрих байлгүй. Хүнд хаш хинэл уутгар зайлж мэлтэй суухан. Олон байлгүй. Чамайг харах бүрийг Сэтгэл би минь сөгдөвч Шинжүргийн үг би бол сайхан бүхэн магдах биш шүү. Хатах чадна, ардах чадна, гэрч чи асаач, гэрхүйдэ зовно, усыг тусна, өрөөд бас хатна, тутацлээ тусны бүрий садна. Гэрэл засна, гинэчүүл тасраа, тулбал чи сэлнэ, тусыг олно. Игээл болоо. За баяр хүргэе. Хамгийн эхний шатныхаа хамгийн сүүлчийн боломжин дээр бид нар дуусгах чадлаа. Баяр хүргэе бүсгүүчүүд ээ. Баярлалаа. Яа сүүл рүүгээ нөгөө яг ариун нэгч хэсэг дээр бүр илүү их болж байна те. Бүр дээшлээд манай хоёр тэнцтэй үзэд тарлаа нэрээ. Сүүлд алга боллоо. Чамайг мотоцикл хурааж аавна гэхээр чи бид. Тэр яг мотоциклэндээ ийм хайртай байгаа шүү дээ. Дуусгах гонгиноо дуусгалаа. Мотоциклэндээ хайртай байна тийм ээ. Хайртай. Бөөндөө нийлээд хөдөө тавих шүү дээ тий чинь. Хөдөө бөөндөө бэнчингээр гараад юм шүү дээ. За тэр үед одоо жишээ нь одоо би бол эрэгтэй хүнийхээ өнцгөр бодож байгаа байхгүй. За манай эхнэр ингээд ийм аюултай эрсдэлтэй хөдөө орон төрөө ингээд ачаал гунаал ингээд явна. За тэгээд бас тэр чинь олон хоногоор явна гэж байгаа шүү дээ. Мотоциклтай. Тэгэхээр одоо манайхны одоо жишээ нь нөхрүүд нь яаж ийн ойлгодог болоод болж байгаа. Хэр ойлгохгүй, хэр дэмжихгүй. Наа дэмжиж л биднээс явна л да. Тэгээд дэмжигдэх, дэмжигдэхгүйгээ биднээс өөртөө наа найраагаа хийн. Тэгээд тэрнээс хэр оргийн эрэгтэй хүн бас биднийг 7 болон түүнээс дээш хоногоор холын аялалд явуулахгүй байх. Тэгээд нөхрүүд бол аюу сайн дэмждэг. Юм бусдын л адил ер нь бол зарим нь 100% дэмждэг нөхрүүд байна, зарим нь 50% байна. Жишээлбэл гэлээ нөхөр бол бүр тултал дэмжинэ тий. Гэхдээ 50% дэмжиж байгаа нүд дандаа л явахтай нөгөө нэг эрсдлээ бодоол тий. Энэ мотоцикл бол дэлхийн хамгийн аюултай техник, энэ бол тоглоом ерөөсөө биш. Хичнээн дэмжиж байгаа ч гэсэн аюултай юмар бид нэр явж байгаа учраас бас нөгөө балансалж ингэж хайрлаж байгаа учраас ингэж тэгдэг. Гэхдээ аль болох хүсэл сонирхлын дэмжиж байгаа учраас бас явуулдаг тийм нэг өгөө аваатай л. Тодорхой хэмжээний хурдлах ёстой газар, хурдлнуудаа явах ёстой газар маш олон жил ер нь дунджаар мотоциклаа унтсан байгаа өсгөжүүд өстэй. Ер нь бол гарчсан. Яг нь 3000 гаруй километрээс аяллаа хийчихсэн, километрийг үзээсэн. Тэгэл холын аялалд ер нь явж ижил их юм сүрдээн да. Мотоциклтайгаа яг 100% танилцсан, яг бүх юмаа гоё мэдэрнэ тий. Яаж унвал одоо аюул ослгүй байх уу гэдэг ч юм уу. Бүх юм ер нь холын аялалд явж ижил яг нэг гоё яг гартаа оруулж авдаг. Хэвээ салбар салбарын төрөл төрлийн мэрэгжилтэй хүмүүс байгаа шүү дээ. Одоо жишээ нь манай дүүрэг бол ямар мэрэгжилтэй хүмүүс байгаа юм? Би болохоор бизнес удирдлага хүний нөөц. Тэгээд IT инженер. Оо. Ийм байж уг нь тэгэл за. Би бол маркетинг. Оо. Ингэж ижил. За. Би хүний хэмж мэрэгжилтэй. Халааттай байж байгаа нь ажил тарлаа. Сакгүй өмсөд. Тэгэхээр хүний хүсэл сонирхол бол мэрэгжил, хүний сашин шүтлэг тий одоо аль улс оронд амьдарч байгаа ерөөсөө хамаагүй яг нэг хоббигоороо бид нэр аль ч улсын хүмүүстэй харьцахад бүгдээр ингээ амар илгэмсэг гоёор хүлээж авдаг. Ер нь яг энэ мотоцикл гэдэг тусдаа юм ер нь ертөнц байдаг. Тэгээ маш гоё байдаг, маш олуулаа эмэгтэй эрэгтэй гэхгүй айгүй том гэр бүл байдаг. Олон бүсгүүчүүдийн бас мөрөөдөл нь болоод байгаа юм клуб болоод байгаа шүү дээ. Бас юм үлгэр жишээ авч байгаа, танад орохыг хүсэж байгаа, тааж одоо тийм ажил нь амжихгүй, за эсвэл өөрөө хараахан мотоциклын сураагүй байгаа ч юм уу, өшөөл өргөжих байх. За хоёрдугаар шат. Хоёрдугаар шатанд хэдүүлээ суглаа суглана. Суглааныхаа дагуу суудлуудын байр солигдоно. Хэрвээ өөрийнхөө тоог ингээд суулгах юм бол байр нь солигдохгүй гэсэн үг. 1 2 3 4 гэсэн дугаар байгаа шүү. За. Опа. Яаж вэ? Яасан бэ? Оо yes. Хоёр байр. Хоёр байр. Би ч нэг мэдгүй. За суглагдсан уу? Ер нь бүгд оо байранда. бас барина. Суугийн суу. Хоёр солигдчихэ. Ааха. Хай барина юм уу? Тийм. Үгүй бүгдээр барина. Нэг Хоёр солигдож байгаа юм шүү Тийм дээ. ээ. Голын хоёр солигдож. За, нэлийн дээшигээ тэнд бас нэг хэцүү мөртэй тийм ээ. Нэг дээш. Би өөрийгөө арай гэж хэлсэн. Гоо ингээд хоёр хүн солигдчихлаа амар. За, нэгдүгээр шатны гурван боломжийн хамгийн сүүлийн боломжин дээр дууга дуусгасан байгаа. Одоо байраа солиод байраа солиод чинь хоёр хүн солигдоод тэгээд одоо хэдүүлээ дахиад нэг дууга дуусгах зорилго юм. Бас гурван боломжтой. Тэгэлгүй үү? За. ТV студийн караоке хамтын бүтээл фаны караоке маань өнөөдөр халиуны баяр зориулсан чимэглэлтэй, дээрээс нь үзэсгэлэнтэй ирч хүчтэй бүсгүйчүүдтэй хамтдаа хөгжилдөж хамтдаа дуулж байна. Та бүхэн бидэнтэй хамт дуулж хөгжлөхийг хүсэх юм бол бид ишхэн 815 дугаар суваг дээр тааруулаад бид иш караокеноос өссөн дууга дуулах боломжтой. Мөн бидний яг одоо өнөөдөр дуулсан дуу хасагдсан үгтэйгээ бүх юмтайгаа орно. За, та энийг бас дагаж дуулаад хамтдаа хөгжлөх боломжтой шүү гэдгийг хэлэхэд таатай байна. M Music Mongolian Streaming Service. Монгол, гадаад бүх цаг үеийн хит дуунуудыг хамгийн чанартайгаар сонс. Эх орноо таны мэдих 21 аймгийн сонирхолтой мэдээллийг сонс. Дэлхийн хаанч дуртай газраа гар утсаараа караокед. Хүссэн миксээ үсгээд офлайнаар сонс бас дуус. M Music. Нэвтрүүлгийн маань 2 дугаар шат эхэллээ. Хамгийн эхний боломж бүсгүйчүүдэд амжилт хүсье. Тэвэр дөрөн цэцэг өгөх сэтгэл гаргах сайхан байдаг ч Багдах биш үү. Тэнгисээр хамтаа аялна гэж Тэнгисээр хамтаа аялна гэж За, байраа солилцсны эхний ашиг гарлаа. Та хэд ч бас алдуулахгүй бол эн чинь миний зорилго бол та хэдийг алдуулах нь зорилго болоод байгаа шүү. Амжилттай сайхан алдлаа баяр хүргэе. За, хоёр дахь оролдлого. Тэвэр дөрөн цэцэг өгөх сэтгэл гаргах сайхан байдаг ч Багдах биш үү. Тэнгисээр хамтаа аялна гэж амталт өгөх өшнөн гайхамж Туту биш үү. Йоо хоол биш. Алтан бэцэг өгөөж авах зүйл амархаж амасан өвтэч атак гэдэг болохоо. Чамайг дуулсан чинь хараад тий. Тэнд очиж суугаад бүгдийг ганцаараа явчихлаа. Ганцаар юм уу? Болохоо. Чамайг дуулсан чинь хараад тий. Тэнд очиж суугаад бүгдийг ганцаараа явчихлаа. Ганцаар юм уу? Тэнд гайхаад би яах вэ? Бүгд нь ганцаараа гуцаа хайсан. Дэвшлүүлээ. За хамаг Одоо авчихсан байна. за. За лаг дуулах байж болно. Нэгийг бас тэгдээлж болох шүү. Тэнд ч нүг бас мөрөө дуулчих гал энэ чинь бэлдээд байж. За хамгийн сүүлийн боломж улаанхаа. Тэвэр дөрөн цэцэг өгөх сэтгэл гаргах сайхан байдаг ч Багдах биш үү. Тэнгисээр хамтаа аялна гэж амталт өгөх өшнөн гайхамж Туту биш үү. Алтан бэцэг авах авах зүйл хамаархаж амсан үхтэй чи антч гэж бас болохоо та. Хот байх чадна, ой байх чадна, гинэн чи асан, гэртээ зовно, ус бихээ ихээр дуснаа, өөрөө бас хатнаа. Хүн бас нэлээ төсөв бүрээ солоо. Гэрэлэн таснаа. Хичи үтэнаа туснаа. Гэрэлэн таснаа. Хичи үтэнаа туснаа. Алдснаа мэдээ шууд өөрийгөө хамгаалаад гэсэн. Оо. Гिचвэл туснаа. Байсан. За. За яг хөө зүгээр нэг давцсан юм чи, нэг дуусгацсан юм чи асуудалгүй шүү дээ. Энэ бол байраа солио суудсан. 3 дугаар шатныхаа 3, 2 дугаар шатныхаа 3 боломжийг гурланг нь ашиглалаа. За хараахан дуусгах чадсан юм. Гэхдээ 3 дугаар шатн дээр дуусгачих. Ер нь бол бид нар нэг амжилттайгаа санаа зовох юм байхгүй. Энэ өчнөө бүр дуусгах чаддаггүй хүмүүс ч байгаа. Багаараа дуусгаагүй хүмүүс. Тийм болохоор санаа зовох юм байна. Тэгээ дээрэс нь ийм хэцүү дуу хэдүүлээ хамт дуулж байгаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч оюуныг гэрэлтүүлнэ Дидиш караоке 815 дугаар суваг. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокети М караоке. За үзэгчдээ, үзэгч та бүхний гэр бүлийн гишүүн болгон зориулдаг ТV телевиз болон М караокены хамтын бүтээл Фана караоке нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар халиуны баяр зориулсан дугаар маань амжилттай үргэлжилж байна. Яг одоо 3 дугаар шат эхлэхэд бэлэн болсон. 3 дугаар шатнд нэвтрүүлгийн дүрмийн дагуу дуулж исэн мөр болгоноос нэг нэг үг хасагдана. За манайх анхааралтай сайн сонсож байгаарай. Би хасагдах үгнүүдийг хэлье. За эхлээ тэвэр дүүрэн цэцэг өгч сэтгэл гаргах сайхан байдаг ч багдах биш үү гэдэг мөрний дүүрэн хасагдсан. Тэнгисээр хамтдаа аялна гэж амлалт өгөх хичнээн гайх, өчнөө гайхамч дутуу биш үү гэдгийн дутуу биш үү хасагдсан. За алтан бэлзэг өгвөл авах зүүх амархан ч гэдгийн бэлзэг. За амлсан үгтэй чинь алдарч гээгдэж бас болох уу да гэдгийг бас болох уу да тэр чигтээ байхгүй. За хол энэ дахилт бол хол байх гэж яднаа бөөндө дуулж болоход дахилтаас нэг ч үг хасагдаагүй. Яг бөөндө дуулдгаар дуулна. За тэгээ нөгөө ээлжилдэг шүү дээ. Гэрэлгийн таснаа гэдгийг гэрэлгийн таснагийн гинт. Гинт хасагдсан. Гэвч чи үл туснаа, туснаа хасагдсан. Гэвч чи үл гэж хайчихсан шүү. За тул болж чи сэлнэ гэдгийн сэлнэ хасагдсан. Тусыг ис олно гэдгийн ис хасагдсан. За хоёрдугаар бодог хүсэл бүхнийг биелүүлж хүсээгүйг нь тулган хийх нь хэтэрх байлгүй гэдгийн хийх нь хасагдсан. Хундах харших хэмнэл уйдхар зайлуулж мэлтийд суух нь олон байлгүй гэдгийн уйдхар зайлуулж хоёр хасагдсан. Чамайг харах бүрийг сэтгэл бие минь сөгдөвч сэтгэл хасагдсан. Чин журмын үггүй бол сайхан бүхэн багдах биш үү гэдгийн журмын хасагдсан. За энэнээс хойшоогоо бүх юм хэвдэ гэсэн үг. Ойлгомжтой юм байна. За нэг сайхан хасагдсан үгнүүдээ чеклээд авчих. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч M Music M Karaoke TV телевиз, нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дидиш 815 дугаар суваг Дидиш караокегаа идэвхжүүлээд та хүссэн дуугаа хүссэн газартаа дуулж болно шүү. За юу хийж байна? Оо караокед юм уу гээл байж тээ. Хот явж уу? Дидиш караокетэй болсон штэ найзаа. Оо тийм үү? Тэгвэл асаал та. Тэгэл доо. Алхны таасан хэмэр зүггүй наадам. Дидиш караокег 815 дугаар сувгаар хүлээн авч үзэн гэр бүл найз нөхөдтэйгөө хөгжилтэй мөчүүдийг өнгөрүүлээрэй. За амжилт төсвийн 3 дугаар шатанд нь Монгол Улсын гавь жүжигчин дуучин Ариуна Morning Star нарын чамтай бас чамгүй дуу Экшүү Mongolia клубын бүсгүүчүүд амжилт хүсье. Тэвэр цэцэг өгсөлтөл гаргах сайхан байдаг ч багдах биш үү. Тэнгисээр хамтаа аялна гэж амлалт өгөх өчнөө гайхамч. Алтан өгвөл авах амархан амарсан үгтэй чи алдарч гэж бас бас алтан өгвөл авах амархан амарсан үгтэй чи алдарч гэж бас бас басаа хэлчих. Амарсан Нүгтэй алдарч гээгдэж гээл хайчаач тээ. Бусдандаа даатгачлаа. За за 3 дугаар жилийн хамгийн ихний орлого. Ер нь бол гайгүй юм байна дуулчих юм байна. Одоо нөгөө нэг олон дуулчихаар үг нь бол тархинд ингээд суудчих жуул натаар. Тэгэхээр одоо арай гайгүй амарх ихнийхээ одоо Нөгөө автоматар чийждэг бол төл юм байна. Одоо ер нь хэдүүлээ нөгөө мотоцикл хураацсан байгаа шүү дээ. Өвөл одоо нөгөө гişүгээрээ цуглахаараа энийгээ та дөрөв нэг госон шүү дээ. Сонсч ээ гэж. Одоо бүр бид нар хасаж үзүүлэх үү. За хоёр дахь оролдлого. Тэвэр цэцэг өгөх сэтгэл гаргах сайхан байдагч багдах биш үү. Тэнгисээр хамтаа аялна гэж амлалт өгөх өшнөн гайхамж. Алтан өгвөл авах зүйл амарханч нүгтэй чи алдарч гэгдэж Баа бүгдээрээ. Хоббах чадна, ойрбах чадна, гэртээ чи асаач, гэртээ зовно, ус тэхэд дусна, өөрөө бас хатна, тулгуурлаа тусыг бүрээс олно. Гэрэлд асна. Тэр чи толгой чи тусыг олно. Хүсэл бүхнийг биелүүлж хүссээгүйг нь тулган хитрих байлгүй. Хүнд хаших хэмнэл уйтар. Нилээ явлаа. Ер нь бол барыг дуусан гаалдлаа. Ямар үг байсан байх ассан үгүй юу? Хүсэл бүхнийг биелүүлж хүссээгүйг нь тулган хитрих байлгүй. Хүнд хаших хэмнэл уйтар. Нилээ явлаа. Ер нь бол барыг дуусан гаалдлаа. Ямар үг байсан байх ассан үгүй юу? Уйтгар зайлуулж. Уйтгар зайлуулж. Уйтгар зайлуулж гэдэг юм уу? Нарын байсан юм. За за тун амжилттай. Бараг дуусан галдлаа 2 дугаар бадгийн сүүлийнхээ бадгийн 2 дугаар мөр рүү явсан. Одоо нэг 2 мөр дуулаад тэгэл дахилт руу гарах байсан шүү. За за амжилттай явж манайхаа өөрсдөө нэг сагс сэргийч. Чис чис чис. Тэр цэцэг өгөх сэтгэл гаргах сайхан байдагч бадах биш үү. Тэнгисээр хамтаа аялна гэж амлалт өгөх өшнөн гайхамж. Алтан өгвөл авах зүйн амарханч асан нүгтэй чи алдаж гэгдэж хол байх чадна, ойр байх чадна, гэрээ чи асаач, гэртээ зовно, ус тэхэд дусна, өөрөө бас хатна, тулгуурлаа тусыг бүрээс олно. Гэрэлтэн хасна. Тэр чи Цэлнэ Тусыг олно. Хүсэл бүхнийг биелүүлж хүссээгүйг нь тулган хитрих байлгүй. Хүнд хаших хэмнэл мэлти цухан. Олон байдгүй. Чамайг харах бүрээ би минь согдож үгүй бод сайхан бүхэн багдах биш шүү. Байх чадна, ойр байх чадна, гэртээ чи асаач, гэртээ зовно, аснаа. Гэртээ үл туснаа. Одоо хамаагүй шүү. Тус болж үсэлнэ. Тусыг солно. Би үр дүн гарлаа. Ямар ч лээсэн дууга амжилттай. Дандаа ерөн сүүлийн боломжин дээр л хусаад байна те. Яг л нэг юм л сүүлийн одоо яг сая одоо алдчихвал наа нэг юм чи мотоцикл хураагаад авчихна гэсэн үү. Явн чангардаг юм байна. Хамгийн ихэндээ бол нэлээ алдаад зур хэцүү байх болов гэсэн чинь одоо дууга бардаг болчлоо. Тэр дээшээ гараад байгаа өнгө мөнгийг эвтэйхэн аргалд сураад байна. Өвгнүүдээ алдахаа болчлоо. Бүгдэнд нь баяр хүргэе. За ямар ч байсан би бол та хэдтэй ялагдлаа гэсэн үг. Одоо би та хэдийг алдуулах зорилготой хүн шүү дээ. Уг нь бол та хэд багаараа намайг яллаа. Эгшүүн Монголын клубын маань за клубын сержант Урсгал, за member Сууги, member Гэрлээ, member Anya нар маань Монгол Улсын гав жүжигчин Аруна Morning Star нарын чамтай бас чамгүй дууг амжилттай дуулж бүх шатаа амжилттай давлаа. Баяр хүргэе. Одоо та хэдийг хооронд нь өрсөлдүүлэх нэг тэмцээн байна. Хоорондоо өрсөлдөн тэгээд ялсан нь бас бэлэгтэй тийм тэмцээн байгаа шүү дээ. За, хоорондоо өрсөлдөх тэмцээнийг тун удаа хамтдаа эхлүүлцгээе. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч M Karaoke M Music Дидиш 815 дугаар сувг Дидиш Karaoke Цэс юунд тэтгэгч баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч оюуны гэрэлтүүлэн Дидиш караоке 815 дугаар сувг. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч гэртээ караокети М караоке. Бас өнөөдөр тусгай дугаараа зориулаад нэгэн тэмцээн зарласан. Ямар тэмцээн бэ гэхээр яг одоо ноутбукны дэлгэцэн дээр эможи байгаа. Олон эможинууд. Энэ эможинуудыг хараад энэ ямар дуу вэ гэдгийг таана. За болж игэл бүр дуучных нь нэртэн дууных нь нэрийг таана. За бүр үнэхээр болохгүй бол дууг нь аялж байна. Тийм боломжтой. За тэгээд ялагч нь за дижитал шинжлэгдсэн дэвшилтэт төхөөрөмж болох 3 төхөөрөмжийг бэлэглэн. За энэ дотор ганцхан төхөөрөмж байх гэлтгүү антен, төхөөрөмж, удирдлага, смарт карт гээд одоо бүтэн угсрах юм зориулттай юм. Одоо багц гэсэн үг. Дижитал маш хэрэгцээтэй шагналаа гэж бодож. За эможиг харууллаа манайхаа. Энэ ямар хиний ямар дуу вэ? Гүтний илэрхийлж байгаа юм эможи. За гараа ингэсэн байна. Гал, од, доошоо, хүн нийчж байгаа. За нэг иймэрхүү. Хэцүү вэ нү? Дуучны нөхөөлөд өгье. Дууч нь бол одоо Монголын ард түмэн бүгд мэднэ. Маш том дуучин. Тэгээд эмэгтэй хүн байдаг шүү. Аа зөв. Сарантуяа гिचийн дуу. Чин дуулаа. Хотын зогсох жаргалтай. Итгэрлээ шүнжэн болоо би өглөө нартай учрах жаргалтай. Жаргалтай. Би жаргалтай. Жаргалтай. Монгол Улсын гав жүжигчин Pop TV Сарантуяа гिचийн би жаргалтай гэдэг дуу. Гэвч одоо яг хэн нь ялчваа? Сержантаа өгчөө. Юу? Тэхүү. Оо зөв. За баяр хүргэе. Баярлалаа. За тэгээ өөрөө айгүй гоё дуулсан. Энэ хэдүүлэн би жаргалтайг авсан бол алах байсан биз дээ. Байсан аа чүүн гэж хэлсэн. За энэ бол Дидишийн ийм бүтэн ийм хэрэг багц байгаа. Дидиш багц төхөөрөмж баяр хүргэе. Энийг гардуулчих уу. За ингээд байгууллагын захирал. Цаан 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 цаан. За за маш их баярлалаа. Бид бүхний халиуны баярт зориулсан бас тусгай дугаарт хүрэлцэн ирсэн үзэсгэлэнтэй ирч хүчтэй бүсгүүчүүддээ маш их баярлалаа. Урилгыг хүлээж авсанч хамтдаа дуулж хамтдаа хөгжилсөн та бүхэнд маш их баярлалаа. Баярлалаа. Эндийг урьж оролцуулсан танай хамт олон бас маш их баярлалаа. Оролцуулт байхад бүр оролцуулт гэсэн юм боллоо та. Аль зунаас хойш зун мотоцикл унаад хаашаа ч юм явцсан баг. За тэгээд Алтан сар зам нь үнзээтэй болтугай улам илүү олоолаа болсон өргөцсөн юм гайхалтай Монголын олон бүсгүүчүүдийн бас хүсэл сонирхол сэтгэл зүрх нэгдсэн юм гайхалтай сайхан клуб болоорой. Өшөө илүү өргөжөөрэй. Танай хамтланд юуны түрүүнд манай клубийнхныг урьж оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээ өнөөдөр үнэхээр хөгжилтэй клубынхаа охтуудтай цагийг маш гоё зугаатай өнгөрүүллээ. Тэгээ танай телевизийн хамт олонд ажил амьдралын амжилтыг хүсэн өрөөё. Маш баярлалаа. Тэгээ нийт моточин бүсгүүчүүдтэй хобби нэгт эрэлхэг, дайчин, хүчирхэг бүсгүүчүүдтэй бас бас бахархаж хүндэлж явдаг шүү. Энэ өдрийн мэндийг хүргье. Хүчтэй чадлаа, жоохон бие бариад байна. Тэгтээ гоё ялаа. За хүний их хэмж гоё. Мэдээж урьж оролцуулсанд маш их баяртай байна. Тэгээд ер нь мото яагаад сонирхсан бэ гэхлээр амьдрал өөрөө сайхан дурсамжуудын хэлхээс байдаг. Тэгэхээр дурсамж бүтээж хүний амьдрал утга учиртай байдаг. Тэрний нэг хэсэг маань миний одоо мотоцикл клуб маань байдаг. Дээрээс нь бас танаа нэвтрүүлэгт орох бас нэр төрийн хэрэг байлаа. Маш сайхан дурсамж үлдээлээ. Маш их баярлалаа. Тэгээд гэр бүлийнхэндээ, клубийнхандаа, нийт мотоочдоо сайн сайхныг хүсье. Хайртай шүү гэр бүлтэй. За маш их баярлалаа. Та бүхэн ч гэсэндээ нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Манай нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч M Music-ийн ийм гарын бэлэг та бүхэндээ гардуулъя. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч оюуны гэрэлтүүлэн Дидиш караоке 815 дугаар суваг. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч гэртээ караокети М караоке. Паник караоке нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхэнд хашаагаар хамгийн сайн савхныг хүсээрэй. Аян зам нь үлзийтэй холтгой, өргөлж эрчвчээр дүүрэн байх болтугай. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. Гэрэл гэнэ таснаа. Ор байх гэж яднаа. Мангар итгэлтэй өөр хий. Хол байх гэж яднаа. Та юунаас гисэн? Би түрүү нөгөө юу лээ? M Music Mongolian Streaming Service. Монгол, гадаад бүх цаг үеийн хит дуунуудыг хамгийн чанартайгаар сонс. Эх орноо таны мэдэх 21 аймгийн сонирхолтой мэдээллийг сонс. Дэлхийн хаанч дуртай газраа гар утсаараа караокед. Хүссэн миксээ үсгээд офлайнаар сонс бас дуус. M Music. Хамтанч үрж үзээгүй цэцэг юм уу? Зэрэг би чинь ингэж бодохоор Дидиш караокег 815 дугаар сувгаар хүлээн авч үзэн гэр бүл найз нөхөдтэйгөө хөгжилтэй мөчүүдийг өнгөрүүлээрэй.